Улсын хурлын гишүүн Батсандан цаг үеийн хэд хэдэн асуудлаар байр сууриа илэрхийлсний хамгийн ихнийх нь захиргааны ерөнхий хуульд өөрчлөлт оруулах асуудал байсан юм. Засгийн газар энэ хуульд өөрчлөлт оруулж өөрийн болон харьяа байгууллагуудынхаа үйл ажиллагааг захиргааны шүүхийн хяналтаас гаргах гэж байна гэж тэрээр буруутглаа. За энэ нь ардчлалаас ухарсан алхам болсноос гадна хүний эрхийг уландаа гэрчсэн хуулийн зүйл болсон гэж тэрээр үзэж байна. А засгийн газар болон түүний харьяа байгууллагуудын захиргааны шинжтэй хууль бус шийдвэрүүдийг захиргааны шүүхээр хянуулна гэдэг ийм үндсэн концепцийг 1990 оноос хойш Монгол Улс хөгжүүлсэн юм а. Үндсэн хуулийнхаа үрэнд. Энэ концепцийг эвдэхээр засгийн газар ийм хуулийн төсөл оруулж ирж байгаа нь өөрөө ардчлалаас ухарсан, хүний эрхээс ухарсан маш бүдүүлэг үйл явдал болж байна гэж би харж байгаа. За түүний хийсэн мэдээлэл донд зоригагсны гэргийн булганыг мэдүүлэхтэй холбоотой хэсэг анхаарал татсан юм а. Тэрээр зоригагсны гэргийн булганаас үндэсний аюулгүй байдлын зөвлөл болон улсын хурлын гишүүдэд захидал ирснийг хилээд үүнд одоо зоригийн амнасыг хөнөөсөн хэрэгээр ял аваад байгаа гурван этгээдийг тэрээр танихгүй талаараа дурдсныг хэлсэн юм а. Цорын ганц амьд гэрч нь одоо ял аваад байгаа гурван хүнийг танихгүй гэж захидалдаа бичсэн байна. Хизээч энэ гурван хүнийг би харж байгаагүй гэж захидалдаа бичсэн байна шүү. Өөрөөр хэлбэл амд гэрчийн мэдүүлэггүйгээр гурван хүнд ял өгсөн байш шүү. Амгалан Баатар гэдэг этгээд 16 настай байхдаа зориг агсны би хороосон юм а гэж мэдүүлэг өгч зөвхөн Амгалан Баатар гэдэг хүний мэдүүлгээр хоёр хүн шоронд өнөөдөр хоригдож байна шүү. Монгол улсын хоёр иргэн. Үүнийг ярьсан хүмүүсийг улсын хурлын гишүүдийг айлган сүрдүүлэх дарамтлах орлогын хууль хяналтын байгууллагаас удаа дараа хийж байгаа. За түншлийн ардчлал намын бүлэг арилжааны банкуудыг дахин хөрөнгөжүүлэх хуулийн төсөл дээр эсрэг байр суурьтай байгааг тэрээр хэллээ. За үүнийг 30% хүүтэй банкуд хизээч дампуурдаггүй юм гэж тайлбарласан юм. Сарын бусдын бид хөнгөн эмтэл учруулсан хэрэгт ялагдагчаар татагдаад байгаа гишүүн Муратынхаа бүрэн эрхийг ардчлал намын бүлэг яах тухай заман ерөнхийлөгчийн хоригийг дэмж хийсэх тухайд дараах хариулт өгсөн юм. Ерөнхийлөгчийн хоригийг хүлэн зөвшөөрөх нь зүйтэй гэдэг шийдвэрийг ардчлал намын бүлэг гаргасан. Мурат гишүүн хууль хяналтын байгууллагаар шалгагдаад гэм буруугүй тогтоогдвол буцаад улсын хурлаа иргэн орж ирэх боломжтой байгаа. Тод мэдээнд баярмаа шүрэнсэх мэдээлэл.